Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ. Манай Нахиа нэвтрүүлгийн маань цоо шинэхэн дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр өнөөдрийн дугаарт маань Монголын хүүхдийн ордны дуулаачийн ангиас төрөн гарсан Карл охидын хамтлаг хүрэлцэн ирсэн байна. За, та бүхэн маань өөрсдийгөө танилцуулна уу? За, сайн байцгаана уу? Намайг Това гэдэг. Карл хамтлагийн ахлагч. Тэгээд хүүхдийн ордонд одоо 12 жил суралцаад дууны ангийн суралцагч. За, ингээд цаашаа. Сайн байна уу? Намайг Имүүжин гэдэг. Тэгээд одоо ордонд 3 дахь жилд явж байгаа. За. Сайн байна уу? Намайг Цогцолмаа гэдэг. 6 дугаар сургуулийн 10 В ангийн сурагч. Хүүхдийн ордонд 6 дахь жилдээ суралцж байгаа. Карл хамтлагийн хамгийн багатхан гишүүн. Сайн байна уу? Намайг Хулан гэдэг. Хүүхдийн ордны дуулаачийн дугуйланд 7 дахь жилдээ суралцж байгаа. Сайн байна уу? Намайг Анажин гэдэг. Хүүхдийн ордны дуулаачийн дугуйланд 3 дахь жилдээ суралцж байгаа. Сайн байна уу? Намайг Гэрэл гэдэг. Тэгээд би хүүхдийн ордонд одоо 3 дахь жилдээ суралцж байна. За, тэгэхээр охидууд маань бол хүүхдийн ордонд 3-аас 16 жил суралцж байгаа маш туршлагатай охидууд юм байна. 12 жил. За, тэгэхээр Карл хамтлаг маань яг хэдэн жилийн өмнө үүсэв? За, манай хамтлаг маань болохоор ингээд байгуулагдаад 2 жил болж байгаа. Тэгээ манай хамтлагт маань ингээд 3 нь ингээд дууны дугуйланд явдаг, 3 нь бүжигт явдаг. Тэгээ хөгжим тоглодог гээд олон олон нөгөө нэг авьяастай хүүхдүүд байдаг. Тэгээд ер нь хүүхдийн ордныхоо тэргүүлэх ингээд хүүхдүүд байдаг болохоор бид нар ингээд тайлан хийе гээд дундаасаа ингээд санаа гаргаад, тэгээ тайлан хийхээр болоо багштайгаа нэгдээд, тэгээ одоо 4 сарын 6-нд хүүхдийн ордон дээр тайлангаа хийхээр болж байгаа. За, тэгэхээр үзэгч олон маань бас сонирхож байгаа бол ирж үзээрэй гэж уриалмаар байна. За, өнөөдрийн нэвтрүүлэг маань одоо хоёр үе шаттай явагдана. Бид нар хөгжмөн тоглоом маягаар үе шатуудаа явуулна. За, тэгэхээр юун түрүүнд тэмцээнийг эхлэхээс өмнө хэдүүлээ багт хуваарилагдъя. Хоёр багт хуваарилагдана. Ингээд энийг бас цуглах маягаар те шоглоомын маягаар хэдүүлээ бас цуглаад багаа тодруулъя. За, шар бөмбөг сугалсан байна. За, энэ багт хуваарилагдъя. За, эндээс сугалаад. За, цагаанд бол эндээ та хоёр маань эсрэг баг болж байгаа юм байна. Шар баг. За, дахиад яг суугаа газартаа үлдэх нь ээ. За, эндээс нэг нь сугалах уу? Оо, яа, ямар сонин таарж байна те. Яг байрандаа суух нь ээ. Тийм шиг цагаан гардаа цагаан. Оо, за. За, тэгэхээр угаасаа мэдээж үлдсэн нэг оролцогч маань цагаан бөмбөг сугалж таарах нь. За, тэгэхээр манай хоёр оролцогч маань байраа солиод байгаарай. Тэгэхээр эхний үеийн маань хөгжмөн тоглоом гэх юм бол 20 асуултаас бүрдсэн танин мэдэхийн хэсэг байгаа. За, ингэхдээ бол одоо цаг үеийн байдалтай холбогдлоо те дэлхийн те газар зүйтэй, за мөн Монгол орны маань өв соёл, тэгээд охидын хүүхдүүдийн маань сонирхлыг татах асуултуудаас бүрдэж байгаа. За, энд багуудад маань самбар бол одоо маркер маань өгөгдсөн байгаа. За, хугацаа дуусахаас өмнө бүгдээрээ зөв гэж бодож байгаа хариултаа бичээд самбараа өргөхөд зөв хариулт байх юм бол тэр баг маань 2 оноо аваад явах байгаа. А нийтдээ ингээд бүх асуултанд зөв хариулж чадах юм бол 40 оноо цуглуулах боломжтой гэсэн үг. За, энэ багийг маань шар баг гээд энэхүү багийнхаа цагаан баг гээд нэрлээд явъя. За, та нар маань ер нь хэр сандарч байна? Асуултанд хариулж чадна гэж бодож байна уу? Чаднаа. Итгэлтэй. За, Карл хамтлагийн маань 6 охины 5 нь өөртөө маш итгэлтэй байна. Өнөөдрийн маань нэвтрүүлгийг маань ивээн тэтгэж байгаа байгууллага Оргил кондитер гэдэг байгууллага байгаа. За, Оргил кондитерийн хамт олондоо баярлалаа. Баярлалаа. За, эхний асуулт. Малын сүүнээс хамгийн их тослогтой сүүтэй мал ямар мал вэ? Хариултаа бичье. За, бүгдээрээ 5 тоолцгооё. 1. Одоо тэр амьтны нэр чинь гэсэн үг. Тийм, амьтных нь нэрийг бичнэ. 1 2 3 4 5. За, самбараа өргөе. Үзэгчид рүүгээ самбараа харуулаарай. Яа. Хараахан буруу байна. За, тэгэхээр хоёр баг маань хоёулаа буруу хариулсан байна. Таван хушуун малын хувьд бол ямаа мэдээж тослогтой сүүтэй. А гэхдээ сарлгийн сүү хамгийн их тослогтой байдаг юм байна шүү. За, энэ маань бас үзэгч хүүхдүүд маань бас мэдлэг болж байгаа ах гэж бодож байна. За, дараагийн асуулт. Монгол орны хамгийн том биетэй амьтан ямар амьтан бэ? За, 1 2 3 4 5. За, хариултаа харуулцгаая. За, шар баг маань хандгай гэсэн байна. Цагаан баг тэмээ гэсэн байна. За, тэгэхээр цагаан баг маань хараахан буруу хариулсан байна. За, харин шар баг маань зөв хариулснаар хоёр оноог багтаа авч чадсан байна. А тийм ээ, Монгол орны маань хамгийн том биетэй амьтан бол хандгай юм байна. А асуулт 3. Монгол орн хэдэн говьтой вэ? Говь цөл. 1 2 3 4 5. А. За, тэгэхээр цагаан баг маань 3, шар баг маань 5 гэж хариулсан байна. Маш бага тоо байна. Монгол орн маань нийт 33 говьтой байдаг юм байна. Бас төсөөлснөөс маш их их байна те. Энэ бас хүмүүс төдийлөн мэддэггүй юм шиг байна шүү те. За, асуулт 4. Шилийг юунаас гаргаж авдаг вэ? За, маш хурдан хариуллаа. За, багууд хариултаа эргүүлье. За, хоёулаа зөв хариулсан байна. Мэдээж шилийг элснээс гаргаж авдаг. Дэлхийн хамгийн том далайн нэрийг нэрлэнэ үү? Би англиар. За, багууд маань маш их эргэлзэж байгаа шиг байна. За. 3 2 1. За, эргүүлцгээе. Энэтхэгийн далай буруу байна. За, Pacific буюу Номхон далай маань дэлхийн хамгийн том далай юм байна. За, шар баг маань амжилттайгаар дахин 2 оноог багтаа авч чадлаа. За, дараагийн асуулт. Монгол улсын хамгийн хүйтэн цэг хаана байдаг вэ? 3 2 1. Батцэнгэл. За, Батцэнгэл гээд бас төхөөлөх гэж оролдсон байна. Завхан аймгийн Тосонцэнгэл сум. За, гэхдээ хоёр баг маань хоёулаа Завхан аймаг гэж хариулсан учраас хоёр багт хоёуланд нь 2 оноог өглөө. За, дараагийн асуулт. Дэлхий дээрх хамгийн их давтамжтай дуу. Бүр хамгийн их одоо хүмүүсийн мэддэг дуу. Одоо тийм. Одоо дэлхийн 8 тэрбум хүнээс хамгийн их хүн мэддэг, хамгийн их дуулдаг дуу гэсэн үг. Хөгжилтэй асуулт шүү энэ. 3 2 1 тэг. Оо, за, Baby Shark бол хараахан биш байсан байна. Бүх насны хүмүүс сонсдог Happy Birthday буюу төрсөн өдрийн дуу байсан юм байна. За, гэхдээ бас магадгүй дараагаар нь Baby Shark дуу маань орж болох байх аа. За, дараагийн асуулт. Хоёр настай тэмээг юу гэдэг вэ? За, энэ бол бас тийм Монгол ахуйтай маань маш ойрхон асуулт байна. За, нэг настай тэмээг бол Ботго гэдэг. Одоо Ботгоны ах гэсэн үг. За, болооч. За, 3 2 1 тэг. Хоёр настай Ботго, хоёр настай. Яана. За, мэдээж хэрэг хоёр настай тэмээ бол хоёр настай. Хоёр настай тэмээг тором гэж нэрлэдэг байх нь ээ. Тором. За, тэгэхээр дараагийн асуулт маань ямар амьтныг монгол бичигт минхэ гэж бичдэг вэ? Минэхэ. За, энэ бас л монгол өв соёлтой маань их л холбогдолтой асуудал байна. За, уламжлалт бичлэгтэй үг. За, 3 2 1. Мэлхий. За, хоёр баг маань хоёулаа амжилттайгаар зөв хариулсан байна. Карл хамтлагийн маань охидууд үндэсний бичигтээ их сайн байх нь шүү. За, 11 дахь асуулт. Цаглабар гэж юуг хэлдэг вэ? Цаглабар. За, 3 2 1 тэг. За, хариултын самбараа өргөцгөөе охидоо. За, шар баг маань хариултаа эргүүлээрэй. Хэнэн ирсэн мэдэхгүй. Ямар хөгжилтэй хариулт вэ? Тэмээний пирсинг гэдэг нэршил Монголд маань бас байдаг болоо юу? За, тэгэхээр цаглабар гэдэг маань цаг тооны бичиг гэсэн утгатай үг байх нь ээ. Мамун наашир дууны шүлгийн зохиолчийг хэн гэдэг вэ? Шүлгийн зохиолч. За. 3 2 1 тэг. Дашдондог Бат бол аль нь юм бол аль нь ч биш байна. За, тэгэхээр Мамун наашир дууны шүлгийн зохиолч нь Ч Лhamсүрэн гэдэг хүн байдаг байх нь ээ. Дараагийн асуулт. Хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? 25 шүү. За, зөв. За, 3 2 1 70%. За, 71 хараахан 1.1. За, зөв байна, зөв байна. 60-аас 70%-ийг ус эзэлдэг байх нь ээ. Хоёр баг маань бас биологийн хичээлд их сайн юм байна. Бид бүхний сайн мэдэх Instagram анх хэдэн онд үүссэн бэ? За, бидний үеийнхэнд бол их ойр асуулт. Самбараа өргөе. 3 2 1 тэг. 2009 гэж шар баг хариулсан байна. 2012 гэж манай цагаан баг маань хариулсан байна. За, зөв хариулт бол 2010 он байсан байна. Хараахан харамсалтай юм а тий. Ер нь бол маш дөхүүлсэн байна. Леонардо да Винчигийн хамгийн алдартай зургийн нэр. За, бид нарт их бас нэр нь ойр байж магадгүй шүү. Хүмүүс их ярьдаг шүү. За. Хариултаа бичиж дууссан бол самбараа өргөе 3 2 1. Sorry. Мона Лиза. Танай нэр нь юу гэж байгаа вэ? Яа, маш сүнслэг юу вэ те? За, тэгэхээр шар багийн маань хариулт зөв байна. Мэдээч хэрэг Леонардо да Винчигийн маань алдартай бүтээл нь Мона Лиза хөрөг зураг байдаг те. За, дараагийн асуулт. Хүний биеийн хамгийн хүчтэй булчин. Бидний биед байдаг зүйл хана шүү. Үгүй биш. Би Мэдээж хэрэг хамгийн хүчтэй булчин гэхээр үргэлж ажиллаж байдаг булчин гэсэн үг. За, үзэгчдийн маань бодлоос ямар байгаа л найзуудтайгаа таагаа тоглоорой. За, 3 2 1 тэг. За, цагаан баг маань эрүүний булчин буйл гэж хариулсан байна. А шар баг маань нүдний булчин гэж хариулсан байна. За, хамгийн дөхүүлсэн багт бас оноог нь өгье гэж бодлоо. А тэгэхээр цагаан багтаа оноог нь өглөө. За, шар баг маань нүдний булчин гэж бас арай холдуулсан байна. Мэдээж хүний хамгийн хүчтэй булчин бол хэл байдаг. Тэгэхээр угаасаа хэл ярианы булчин гэсэн үг. Тэгэхээр эрүүний булчин гэж хариулсан учраас дөхүүлсэн гэж үзээд оноо өглөө. За, асуулт 18. Ямар хөгжмийн зэмсгийг хаан хөгжим гэж нэрлэдэг вэ? Хөгжмийн хаан. Энэ чи хийлжтэй хөө. За, манай хөгжимчин дуучин бүжигчин огт манаас ойр ах шиг байна. 3 2 1 тэг. Төгөлдөр хуур гэж хоёр баг маань хариулсан байна. Асуултын маань хариулт зөв болов уу, буруу болов уу? За, мэдээч хэрэг хоёр баг маань хоёулаа зөв хариулсан байна. За, үзэгчид маань бас мэдээд авахад гэмт одоо буруутахгүй байхаа. Хаан хөгжим бол төгөлдөр хуур байдаг байх нэ. За, 19 дахь асуулт. За, дуусах маш их дөхсөн байна. Чингис хааны бага хатангийн нэрийг хэн гэдэг вэ? Чингис хааны бага хатан. За, Монгол оронд маань яг орчин цагт бол эмэгтэйчүүдийн дунд тун элбэг байдаг нэр. Ааха. Үгүй зөв. За, самбараа өргөе. 5 4 3 2 1. Хулан Ану. За, Хулан Анугийнхаа аль нэг. За, Хулан. За, дараагийн асуултан дээр хэдүүлээ ер нь нэг хариулт бичнэ шүү. За юу. За, тэгвэл хоёр баг маань хоёулаа зөв хариулсан байна. За, мэдээч хэрэг Чингис хааны маань бага хатны нэрийг Хулан гэдэг ээ. За. Хамгийн сүүлчийн асуулт. Монгол хүн бүрийн зүрхэнд байх ёстой, тэ цээжинд байх ёстой төрийн дуулалын хөгжмийг хэн бичсэн бэ? За, хоёр баг маань хариултаа уралдаад бичиж байна. За, 3 2 1 тэг. Цагаан баг Дамдинсүрэн, шар баг Мөрдорж гэж хариулсан байна. Яг аль нь вэ? За, хоёр багийн маань хариулт хэн зөв гэж бодож байна? Манай гэхдээ манайх гэж бодож байна. За, октод маань энэ дээр тэгэхээр маргах шаардлагагүйгээр хоёр багийн маань хариулт хоёулаа зөв байх нэ. За, тэгэхээр төрийн дуулын маань үгийг одоо хөгжмийг хоёр хүн хамтран бичсэн байдаг юм байна. За, энэхүү хөгжмийн зохиолчид маань Дамдинсүрэн Мөрдорж гэдэг эрхмүүд маань хамтран зохиосон байдаг байх нэ. За, тэгэхээр багууд маань асуултандаа амжилттай хариулаад эхний үеэ давж чадлаа. За, 20 асуултанд бас түгдрэхгүйгээр сайн хариулж чадлаа гэж үзлээ. За, ингээд тун удахгүй бүгдээрээ хоёрдугаар үе рүүгээ орно. За, мөн ивээн тэтгэгч байгууллагаа танилцуулах нь зүйтэй байх. Өнөөдрийн нэвтрүүлгийг маань ивээн тэтгэгчээр Оргил кондитер хамтран ажиллаж байгаа. Оргил кондитерийн хамт олондоо баярлалаа. Баярлалаа. За, шар баг маань амжилттайгаар 24 оноо цуглуулсан байна. Баяр хүргэе. За, цагаан баг маань бас эхний хэсэг дээр тааруухан байсан ч гэсэн даагаа нэхэд 18 оноотой болж чадсан байна. Өөр хэм нь За, онооны зөрүү бас тийм ч их биш байна. За, тэгэхээр хоёрдугаар үеэ танилцуулах нь зүйтэй байх. За, нэвтрүүлгийн багаас та бүхэнд 10 дууг сонсгоно. За, дуу нь маань одоо гадаад дуу, монгол дуу холилдсон дуунууд байгаа. За, орчин үеийн дуунууд учраас та нарт амархан байх болов уу гэж бодож байна. Мөн хариулахдаа мэдэж байгаа бол хамгийн түрүүлж гараа өргөсөн баг маань хариулах боломжтой. За, тухайн баг маань буруу хариулах юм бол нөгөө багт бас хариулах эрх нь шилжээд явна гэсэн үг. За, эхний дууг сонсцгооё. За, тэгвэл түрүүлээд өргөсөн чинь энэ дээр тооцчих уу? BTS Dynamite. Аа, за, тэгэхээр цагаан баг маань зөв хариулсан байна. За, бидний дуртай бас BTS хамтлагийн маань дуу байх нь. За, түрүүлж гараа өргөсөн баг маань хариулах боломжтой. За, шар баг түрүүлж гараа. Даваа ташаагийн тэмдэглэл. Аа, Шүү. За, нэг боломж олгоё. Даваа ташаа бол мөн. За, тэгвэл багийн маань бас оролцогчид бас санаа оноо байна уу? Би бас мэдэхгүй маа. За, юу юм бэ? Дахиад сонсч болохгүй те. Дууг нь дуулъя. За, би гурав дахь дахиад зөв хариулт хэлэхгүй. За. За. 1 2 За. 3. Даваа ташаа л гээл хэлсэн. За. За, энэхүү баг маань артистыг нь зөв таасан учраас 2 оноог өгч байна. Баярлалаа. За, өмнөх дуун дээр манай цагаан баг маань 3 оноо авсан. Энэ дуун дээр шар баг маань 2 оноо авч байгаа шүү. За, бүгдээрээ хамтдаа 3 дахь дуугаа сонсцгооё. Би зүгээр энэ нэг Энэ нэг дууны интро яг ингэж эхлэх байхгүй нөө юу Magnet Brain-ийн Soul Mantra. Аа, хараахан буруу байна. За, цагаан багт Jenny-гийн Like Jenny. Яа, хараахан буруу байна. За, дуугаа хэдүүлээ хамтдаа үргэлжлүүлээд сонсцгооё. Энэ нөгөө За. Энэ баг маань түрүүлээд Olivia Rodrigo-гийн Driver's License. За, шар баг маань амжилттайгаар зөв хариулж 3 оноо багтаа авч чадлаа. За, дөрөв дэх дуугаа хамтдаа сонсцгооё. За, цагаан баг маань гараа түрүүлж өргөлөө. Чамайг харахаар юу Gang Bang-ийн нөгөө сүүл гарсан чамайг харахаар хайр өрөө явж. Аа, за зөв. За, нэр нь Нэрийг хэл. За. Би мэдэхгүй. Юу лээ? За, би зүгээр яг орж ирэхэд нь би зүгээр. Та хоёр бодооч. Юу лээ? Би бас Би таавал таана. За, манайх тэгвэл бэлэн байж чивэл. Би зүгээр л сүүл гарсан дууных нь нэрийг бодож. Хараад мараад гэж эхэлдэг лээ. Юу лээ? Яа. За, цагаан багийн маань охидуудад нэр нь орж ирэх нэ дууны. Юу лээ? Орж ирэх ёстой доо. Хайч чи түр гараа явцсан юм шиг. За, хоёр оноогоо л амжилттай авлаа. Тэгэхээр энэхүү дууны маань нэр нь дандаа хайртай гэдэг нэр. Дандаа гэдэг чинь их чухал байхгүй юу? За, тав дахь дуугаа хамтдаа сонсцгооё. За, шар багаас сэп хийгээд За. Хариулах уу? За, Blackpink-ийн Аа, мэдээж хэрэг зөв те. Blackpink-ийн дуунуудыг бол бараг л дэлхийд даяар мэддэг шүү дээ те. За, тэгэхээр шар баг маань амжилттайгаар 3 оноог багтаа нэмж авч чадлаа. За, тэгэхээр манайхан гараа маш хурдан өргөх хэрэгтэй байна шүү те. За, дараагийн дуугаа хамтдаа сонсцгооё. За, эхлэхээс өмнө нэг хинт өгье. Энэ маань Монгол дуу байх нь шүү. За, цагаан баг. Вандеба үстэй. Тэр галт тэрэг. За, Вандеба хамтлагийн галт тэрэг гэдэг дуу байх нь байна. За, цагаан баг маань амжилттайгаар бас 3 оноог багтаа авч чадлаа. За, багууд маань энэ тэнцвэг өрсөлдөж байна аргагүй дуучин охид. Карл хамтлагийн манаас өөрөө шүү. За, одоо хамтдаа 7 дахь дуугаа сонсцгооё. За, манай За, энд голын охин өргөлөө. За. Doja Cat-ийн Say So. За, мэдээж хэрэг Doja Cat-ийн Say So. За, одоо бид нарт 3хан дуу үлдсэн байна. Тэгэхээр бас боломжийг атгаад авах хэрэгтэй цагаан баг маань. Нэг сандрахгүй байна. За, цагаан багаас хулан өргөлөө. Магадгүй энэ хамгийн хэцүү өдөр гэж бодож үзсэн үү? Somehow. Аа, ямар хамтлаг? Wasabis. Аа, яг зөв те. Заримдаа. За, тэгэхээр Wasabis хамтлагийн Somehow нэртэй дуу байсан байна. Цагаан баг маань амжилттайгаар 3 оноог авч чадлаа. За, тэгэхээр багуудын маань оноо маш тун ойрхон байгаа. Цагаан баг маань 31 оноотой. За, маш их ахисан байна. За, шар баг маань 34 оноотойгоор. За, ерөнхийдөө 3 онооны зөрүүтэй байгаа учраас за мөн дээрээс нь бид нарт одоо 3 оноотой 2 дуу үлдсэн байна. За, энийг бас цагаан баг маань алдалгүй зөв тааж чадах юм бол бас ялах боломжтой. Шар баг маань ч гэсэн бас ялах боломжтой байна. За, хэдүүлээ сүүлээсээ хоёр дахь дуугаа хамтдаа сонсцгооё. Манайх түрүү мэдэхгүй. За, цагаан баг маань түрүүлж гар өргөсөн байна. Justin Bieber. За, би За, эндээс ер нь хэлэх гээд байна. За. Жоохон бодог. Peaches л үү? Үгүй, арай өөр юм даа. Justin Bieber нөгөө артистийн нэрийг мэдвэл яг өглөө. Jungkook гэж. За, яг ингээд гурван нэрний нэгийг хэлсэн учраас цагаан багтаа нэг оноо өгье. За, шар багаас за бүтнээр. За, Kid Laroi, Justin Bieber, Stay. Яа. Stay. Энэ хүн бас энэ гадаад дуунуудыг бол хашрааж чадж шүү дээ. За, тэгэхээр танай баг бас яг эднийх Justin-ыг хэлсэн байсан учраас хуваагаад танад хоёр оноог өглөө. Миний сүүлчийн дуу. За, сүүлчийн боломжийг гартаа атгаж чадах хэсэг та нараас шалтгаална. За, цагаан баг. За. За, би бас хамт дуулсан дуучныг бол хэлэхэд бэлэн байна. Байж байгаа. Аа, за. За хэлчихүү тэгвэл. За, Dua Lipa The Baby Levitating. Вау. Энэ хүн яг юу юм бэ? За, тэгэхээр гадаад дуунуудыг хашраадаг. Тийм билээ? Гэрэл. За, гэрлээ маань бол гадаад дуунуудыг үнэхээр хашрааж чадлаа. За, тэгэхээр багуудын маань оноо 39 оноотойгоор шар баг маань амжилттайгаар тэмцээнд ялсан байх нь байна. За, шар багтаа баяр хүргэцгээе. Ялагчдаа баяр хүргэхийн цацаас гарын бэлгийг гардуулнаа. За, өнөөдрийн нэвтрүүлгийг маань ивент ажиллаж байгаа Оргил кондитерийн маань хамт олноос за манай ялагч багт маань бэлгийг бас явуулсан байгаа. За, гарын бэлгийг мөн та бүхэндээ танилцуулах нь зүйтэй хаа. За, ийм хөөрхөн ууттай бэлэг маань байна. За, энэ дотор мэдээж хэрэг манай хүүхэд багчуудаа ер нь хүмүүс бүх л хүн амттан дуртай байдаг тий. За, энд Алекс нэртэй ийм хөөрхөн зөөлөн жигнэг байна. За, бид нар бас нөгөө багадаа Барни гэж хэлдэг байсан шүү дээ. Тэрнтэй ер нь их адилхан. За, энд бас ийм хөөрхөн кокостой вафель байна. За, сүүний амттай гэсэн үг. За, энэ Milk гээд хамгийн алдартай бүтээгдэхүүн гэсэн. Та хэд мэдэх үү? Иддэг үү ер нь? Банантай дээр. Тий, аягүй амттай тийм юм нөгөө нэг сүүн амттай болохоор хүмүүст их таалагддаг гэж сонссон юм байна. За, мэдээж хэрэг marshmallow тий гал дээр халааж иддэг бид нар маш дуртай байдаг шүү дээ тий. За, TikTok-ууд дээр marshmallow-тай холбогдолтой хэкүүд маш их явдаг тий. За, тэгээд мэдээж хэрэг хар шоколад бас оюун ухаанд бас эергээр нөлөөлдөг. За, ийм гоё бэлгийг манай Оргил кондитерийн ах эгч нараас маань манай нэвтрүүлгийг дэмжиж за энэ хөөрхөн охидуудад маань бэлэг болгож явуулсан байх нь нэ. За, мэдээж хэрэг бол ялагч багтаа хамгийн түрүүнд бэлгээ гардуулъя. За, мэдээж хэрэг зөвхөн ялагч багт бидний зүгээс бэлгийг өгөх байсан бол Оргил кондитерийн ах эгч нараас маань за манай Карл хамтлагийн охидууд маань тун удахгүй тайлан тоглолтоо хийж байгаа юм байна тий. Маш тийм чадварлаг тий хөдөлмөрч охидууд юм байна гээд бүгдэнд нь гарын бэлэг өгье гэж ярьсан байгаа. За, энэ 6 хөөрхөн охинд маань бүгдэнд нь гарын бэлгийг гардуулж байна. Хар шоколадаа сайн идээрэй гурваа. За, нөө. Дис хийж ш зүгээр. За, манай хулан хатан. За, тэгэхээр Карл хамтлагийн маань охид маань маш амжилттайгаар нэвтрүүлгээ өндөрлүүлж байна. За, тэгэхээр нэвтрүүлгээ өндөрлөхөөс өмнө бүгдээрээ хамтдаа тоглолтын талаас тийм яриул бас зүйтэй байх гэж бодож байна. Бэлтгэл ажил хэр байна те? Мэдээж олоолаа тэгээ бас манай ингээ багш байгаа багшаасаа ингээ зөвлөгөө аваад өмнө нь бас зөндөө юмнууд гардчихсан туршлагатай хүнээс асуугаад тэгээд явж гин ах эгч нараас бас асуугаа явж гин. Тэгээд одоо ер нь бол хангалттай хагас бүх ихэнх ажил нь бараг зохицсон доо. Одоо за багшийнхаа нэрийг бас танилцуулах нь зүйтэй юм болоо тий. Манай багшийг болохоор Монголын хүүхдийн ордонд одоо 33 дахь жилдээ тий 34 ер нь тэр хавьцаа ажиллаж байгаа Ганчимэг гээд багш байгаа. Гавьяат багш байгаа. Гавьяат багш байгаа. Тэгээд бид нар бүгдээрээ тэр багшаас ингээд үүссэн хамтлаг. Тэгээд тэр багшийнхаа ачаар ер нь ингээд зөндөө олон тийм үйлдэлүүд одоо юу Тэгээд дурсамж ингэж тий бид нарт аймаар олон зүйл гоё дурсамжуудыг бүтээж өгдөг. Тийм ер нь багшдаа хайртай шүү. За Гавьяат багш Ганчимэг багш маань тий. За Карл хамтлагийн маань 6 охиноос гадна маш олон шавь нарыг 33 жилийн хугацаанд одоо бас бэлхэн гаргасан болов уу гэж бодож байна. Тэгэхээр Ганчимэг багшдаа маш их баярлалаа гэж хэлмээр байна. Аа би хэд юм хэлээд нэмээд хэлчих үү. За. Ингээд манай тайлан тоглох гэж байгаа гээд зөндөө олон хүмүүс ингээд тусалж дэмжиж байгаа. Тэр хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд үзэж байгаа, дэмжиж байгаа, сэтгэлийн үгээ хэрэглэж байгаа бүх хүнд баярлалаа гэж хэлье. Баярлалаа. Баярлалаа. Банчимэг багшийн маань шавь нар бас ийм хүмүүжилтэй тий. Хүмүүстээ баярлалаа гэж хэлдэг. Манай агш маань бас ингээд аймар хөөрхөн ингээ аймар сэтгэлээрээ байдаг. Бид нарт ингээ бүх зүйлээрээ аймар туслахыг, тусалж дэмжихийг бид нарт аймар их илүүд үздэг. Тэгээд бүх зүйлд ингээ хамт байдагт баярлалаа гэж бас агшдаа хэлмээр байна. Багшдаа баяртай шүү. Бидний урлагийн Бүх охидууд маань багшдаа баярлалаа гэж хэлж байна. За тэгэхээр бас дэмжиж байгаа хүмүүстээ бас баярлалаа гэж хэлж байна. За миний зүгээс бас та хэдийн тоглолтыг үзнэ гэж амлаж байна. За баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр мэдээч хэрэг дуучин охидыг авчирчаад Айдууны эршүүн цэнхэр хандаг өргүүлэхгүй бол болохгүй. За тэгэхээр бүгдээрээ хамтдаа бас тий шинэхэн уран бүтээлээ үзэгч олондоо танилцуулаад өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөцгөөе. За өнөөдөр хүрэлцэн ирсэн зочид охиддоо маш их баярлалаа. Баярлалаа. Урьсанд баярлалаа. Баяртай. We came to take win.